2000 жилийн өмнө эзэн Есүс ингэж амласан. Харагт тун би хурдан ирнэ. Тэр бас ингэж зөгнсөн. Учир нь үндэстэн үндэстнийхээ эсрэг, хаанчлал хаанчлалынхаа эсрэг босно. Янз бүрийн газруудад өлсгөлөн, тахал, газар хөдлөлт болох болно. Өнөөдөр эцсийн өдрүүдийн тэмдгүүд гарч ирсэн. Гамшиг ойр ойрхон болж эрчимжиж байна. Дэлхийн ертөнц төгсгөл рүүгээ явж байна. Газар хөдлөлт, ган гачиг, үер хар салхи болон бусад гамшиг хайр найргүй, анхааруулгагүйгээр ирж байна. Тахал олон жилийн турш тархаж, дайн дэгдэж, улам бүр даамжирч байна. Энэ бол эзний эргэн ирэлтийг угтан авах эгзэгтэй мөч юм. Эзэн Есүс ингэж хэлсэн. Тиймээс та нар бас бэлэн бай. Хүний хүү та нарын бодоогүй цаг мөчид ирнэ. 2000 жилийн хүсэмжлэл, 2000 жилийн хүлээлт. Та эзний эргэн ирэлтийг угтан авахд бэлэн үү? Эзэн Есүс ингэж хэлсэн. Миний хонин сүрэг, миний дуу хоолойг сонсдог. Би тэднийг мэддэг бөгөөд тэд намайг дагдаг. Эзний эргэн ирэлтийг угтан авах түлхүүр бол Бурхны дуу хоолойг сонсох явдал гэдэг нь тодорхой. Бурхны дуу хоолойн онцлог шинж юу вэ? Бид Бурхны дуу хоолойг хэрхэн таньж болох вэ? Хэрэг бид бүх насаараа эзэнд итгэсэн ч дуу хоолойг нь таниагүйгээс болж эргэн ирэлтийг нь алдвал энэ нь хамгийн том харуулсал болох биш үү? Хэрв та эзэн Есүсийн эргэн ирэлтийг хүсэмжилж ухаалаг охин болохын тулд Бурхны дуу хоолойг сонсохыг хүсэж байвал эзний эргэн ирэлтийн нууцуудыг тайлахын тулд манай онлайн номлолд нэгдээрэй. Манай Библийн хичээл өдөр бүр үнэгүй онлайнаар явагдаж байна. Улаанбаатарын цагаар өглөөний 7 цаг, өдрийн 12 цаг 30 минут, оройн 19 цаг 30 минутаас Facebook Messenger-ээр оролцох боломжтой. Илүү ихийг мэдхийг хүсэж байвал 976 9578 8733 дугаар руу залгана уу.